Нүдний даралт ихсэх өвчин. Нүдний даралт ихсэх өвчин гэдэг нь нүдний дотоод даралт хэвийн хэмжээнээс ихсэж, харах талбай болон харааг багасган улмаар харааны мэдрэлийг гэмтээснээр хараагүй болоход ч хүргэж болзошгүй өвчин юм. Өвчний шалтгаан нь удамшил, чихрийн шижин болон нүдний өрөвсөлт өвчнүүд, гэмтэл, мөн удаан хугацаагаар гормон эмчилгээ хийлгэх зэргээс болдог. Нүдний даралт ихсэх өвчний үед орой, шөнийн цагаар хараа муудах, харааны талбай алдагдах, нүдний дотоод даралт ихсэх, нүд бүрэлзэх, нүдний өмнө тор харагдах, хурц гэрэл рүү харахад солонгорох шинж тэмдэг илэрдэг. Харин өвчний хурц сэдрэлийн үед нүд хатгуулж өвдөх, даралт ихссэн талаар толгой хатгаж өвдөх, ухрахаан яс хөндүүрлэх, дотор муухайрах, огуулах шинж тэмдэг илэрдэг. Нүдний даралт ихсэх өвчнийг эрт илрүүлж хараа алдахаас урьдчилан сэргийлэхийн тулд 35-аас дээш насны хүмүүс нүдний урьдчилан сэргийлэх үзлэгт хамрагдаж, хэрвээ главком өвчний шинж тэмдэг илэрвэл эмчийн заасан хугацаанд байнга үзүүлж хяналтанд байх хэрэгтэй. Мөн өдөрт уух шингэнээ зогцуулж, үй үй нүдний дасгал хийж, мөн нүдэн амрааж байх шаардлагатай юм.